Таны санхүүгийн боловсролд Голомт банк. Мөнгөний ханшийн эрс уналт, жолоодохгүй инфляц. Бараг үйлчилгээний үнэ огцом өсөх нь бизнес эрхлэгчид болон айл өрхүүдэд хүнд цохилт болдог. Гэвч ховор тохиолдолд бараа бүтээгдэхүүн нь хяналтаас гарч тэнгэрт хөөрөхөд үр дүн нь гамшигын хэмжээнд хүрч болох бөгөөд энэ нь мөнгөний ханшийн эрс уналт юм. Мөнгөний ханшийн эрс уналт үүсэх үндсэн шалтгаан нь засгийн газар бодлогогүйгээр мөнгөний дийлүүлэлтийг эрс өсгөх явдал байдаг. Дэлхийн нэгдүгээр дайны дараа Германы бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийн түвшин жилийн 23 мянган хувьд хүртэл өссөн. Энэ нь Герман улсын эдийн засгийн систем нуран унах шалтгаан болж нацистуудад улс төрийн эргэлт хийх томоохон боломжийг олгосон байдаг. Тэгвэл сүүлийн үеийн жишээ нь 1993 онд хуучнаар Югослав улсын барааны үнэ өдөрт 20 хувиар өсөж байсан бол түүний дараахан 2008 оны 7 сард Зимбабвед албан ёсны инфляцийн түвшин 231 сая хувьд хүрч байжээ. Ерөнхийдөө мөнгөний ханшийн эрс уналт нь иргэд өөрийн улсын мөнгөнд тэмдэгтэд итгэл алдрах нөхцөлийг бүрдүүлдэг. Гарт болон хадгаламжинд байгаа мөнгөний үнэ цэн нь буурч байгааг харсан иргэд тогтвортой зүйлс болох алт, гадаад валют байдлаар хөрөнгө хадгалахыг оролддог байна. Хэрвээ мөнгөний эрс уналтыг урьдчилан таамаглах боломжтой байсан бол тийм ч муу зүйл биш байх байлаа. Иргэд, бизнес эрхлэгчид ирээдүйд үнийг өндөр байхыг тооцоолж бизнесээ төлөвлөж чадах байсан. Одоо хүртэл мөнгөний эрс уналтыг урьдчилан таамагласан жишээ тохиолдоогүй л байна. Өөрийн өвөрмөц шинж чанарын хувьд мөнгөний ханшийн эрс уналт нь тааварлах, хянах боломжгүй аюултай гоц үзэгдэл юм. Таны санхүүгийн боловсролд Голомт банк.